За. Эхлэх үү. За. Хоёр зүгээр багшихаа тайлбарлаж байгаа тэр юм дэг л ойлгоод байгаа. Гурван класс юм байна. Гурвалаа бол дараа 7 хоногоос за чадвар класс руу орно. Одоо орох арай болоогүй. Тэгэхээр өнөөдрийн тохиолдолд хоёр үйлдвэрийн бүтцээ за мөн классуудаа сайн ойлгоод авчих. За багш нь хоёр руу гоо явуулчих хичээлээ. Мэдлэр хичээлээ бүтэн юм. Тэгэхээр сайн зав. За. За өөр асуух хүмүүс байна. Багш нь жоохон удаан ярих хүмүүс те. Тахан удаа ярья за. Тийм багш жоохон удаа ярьж. За. Хаутарай. За мөнх нар асуулт асуугаа. Багш таныг ярьж байхад бичээд явах хэрэгтэй юу? Дараа нь бичих цаг уу юм бол? Өөрөө л мэдэхгүй бид. Хүүхдүүд хэлсэн мэтгэлээ бичсэн ч болно. Ер нь бол би бол таныг аль болох бичихгүйгээр ойлгоод аваасаа гэж хүсэж байна. Аа багш нь яг уу аа нэг материал тань харцагаад болно. Яг зурган мөрөг ер нь бол багш нь бол юу ач болно. 10 л үг байгаа шүү. Тэнийх нь зургийн ингээд аваад бүхэн оруулчих болно да. Дараа нь бичих болно. Тэгэхээр өнөөдөр та нарын интексэд жохол зориулж бичих вэ хөөхгүй. Өгүүлбэрийн бүтэц сайн ойлгох. Reading дээр одоо ийм өгүүлбэр орж ивэл яаж өгүүлбэр орцуулах ойлгох. Ихэд 3 классыг ойлгох шаардлагатай. Тэрийг бол одоохондоо зааж өгөхгүй юм. Эхний хэсэгт би та нарыг өгүүлбэрийн хэсэгт суулгаад өгүүлж хэлжүүлэх хэрэгтэй байх болохоор. За өгүүлбэр хэлжүүлэх гэж байна. Өөр асуух асуулт байна уу хүмүүс те? За байхгүй бол багш нь бүгднийх нь микийг хаагаад чи төгөлөллөө. За тэгэхээр ингээ цаах удаа явъя тай. Анимизм гэдэг нь болохоор луц авдаг байдагт итгэдэг үзэл. За тайлбар нь гэсэн байна. Believe that is natural objects such as trees have souls. За би бүгдэж мэдэх нь хаалаа. Окей. За тэгэхээр natural object гэсэн зүйл хэлээ. Одоо энэ such as гэдэг нь хүүхдүүдэд жишээ гэсэн үг. For example гэсэн. За тэгээд за яг багш нь хичээлээ цааш нь явуулах гэсэн гурван зүйлийг хальт тайлбарлахгүй болохгүй байна гэж байна. За ингээд энэ багш нь ингээд гурван класс яриад байгаа юм. За B1 төвчөнд хүүхдүүд бол энийг ойлгож байгаа юм гэдэг. За ерөөдөө B1 багш наам класс заасан байгаа тийм. Тэгэхээр тэдгээр мэдсэн хүүхдүүд бол ойлгомжтой. А мэдгүй байгаа хүүхдүүд зүгээр англи хэлээр ийм гурван үг байдаг, гурван төрх үг байдаг. А тэрийг багш нь орох болоогүй ихнээсээ би танарт үг зааж өгөн. А гэхдээ тухайн үгэн дотор маань тайлбар дотор нэгэн дотор нь а ийм класс ороод ирэх юм бол за багш нар класс юм ийм класс гэдгийг хэлээл явна. Түүнээс яагаад ийм класс үүсвэнийг би амар сайн тайлбарлаж өгөхгүй ч юм да. За яг ихний хэлцэнд бол гарч ирэх юм бол гурван классыг би нэг нэгээр нь тайлбарлаад өгөн ингэдэг класс гэдэг. За тэгэхээр энэ чинь noun класс байна. Noun класс нь 110 өвд хийсүр нэрний араас татаараад нэг үгийг нэг өгүүлбэр тайлбарлахыг хэлдэг. Тэгэхээр энэ анимизм гэдэг үг нь бол зүгээр л ихтгэл гэсэн үг. Ихтгэл гэсэн үг. За яадаг ихтгэл юм гэсэн чинь байгалийн объектууд тийм ээ. Мод их мэдсэн өөр юм гэсэн сүнстэй байдаг гэж хэлдэг үг. Одоо монголчууд бол тэгдэж штэ. Уул усанд л цавдаг гэж байдаг гэдэг тийм ээ. Тэгэхээр яг монголчууд анимизм анимист хүмүүс гэсэн үг. За тайлбар нь харъя. Desert cultures that practice animism often believe that winds contain spirits. За энэ хоёр нам класс байна хүмүүс те. За нэг adjective class нэг noun class байна. За тэгэхээр believe that гэдэг үүлгүүний ардаас тайлбарлахаар 190 noun class байдаг. Юу гэсэн асуултанд хариулдаг. А нэрүгний ардаас тайлбарлахаар хийсэр нэрүг бошл хийсэр нэрүг бичлэл шууд юу байдаг. Adjective class болдог. За ad practice animism үүртэй adjective class. Тэгэхээр ad practice animism гэдэг нь desert culture гэдэг үгэл тодорхой зов. Төлийн соёлууд гэсэн ойлгомжтой. За тэгээд за багш нь уулзалтыг тоочлаад өгчээ. Desert cultures that practice animism often believe that winds contain spirits. За одоо хэдүүлээ хөөгдөд үүл үгэд тоолох заяа. За энэ нэг үүлэг байна. Practice. За тэгээд гол үүлэг маань often гэдэг. Believe гэдэг юм байна. Үүлэг. За тэгээд туслах үгэлбэр дотор дахиад нэг үүлэг байна. Contain. Агуулах гэсэн үүлэг. За орчуулах юм бол эхлээд багш нь subject нь орчуулдаг энэ хүртэл. Animism-ийг хэрэгэлдэг animist за practice гэдэг нь одоо юу гэсэн үг ч таарсан бэлтгэх гэсэн үг тийм ээ. Тэгэхээр анимизмыг хэрэгэлдэх юм зүлийн соёлууд нь за ихэвчлэн нэг зүйл итгэдэг байх нь юунд итгэлэн гэж асууж гэхээр салхи сүнс салхинууд сүнснүүд яг агуулждаг гэдэг. За тэгэхээр ерөөхдөө ямар нэгэн зүйл өөр юм гэсэн тийм сүнстэй гэж хэлж байгаа юм байна. За дахиад багш нарт очиход анхаалтаа сонсороо. Анимизмыг хийдэг зүлийн соёлууд нь за салхинуудыг салхинууд сүнс агуулдаг гэдэгт сүнснүүдийг агуулдаг гэдэгт
ихэвчлэн итгэдэг гэсэн юм. За, тийм ялгал дээр анимистик юм бол тэмдэг нэр болж байна. За, тийм нэг юмд итгэдэг гэсэн үг. Ямар нэгэн зүйл сүнс савдагтай байдаг, лус савдагтай байдаг гэж итгэдэг үгэрчүү. За, дараагийнх нь атеист гэж нэр байна. Атеист. За, энэ болохоор шүтлэггүй хүний хэлдэг. Тэгэхээр энэ уртлын A гэдэг өхтрийн энэ болохоо үүсгэдэг өхтөр байхгүй. Энэ өхтрийг байхгүй болоход тест гэж бичих юм бол шигшинтэй байна. Шигшинтэй хүний хэлдэг юм ямар нэгэн зүйл шүтдэг хүн. Тест гэхээр шүтлэггүй хүн. За, энэ adjective clause байна. За, supreme being гэдэг нь God-ийг хэлдэг. Тийм дээд төрөлхсөн юм тийм ээ. Supreme court гэх юм бол дээд шүүх гэж утгаар ярьж байгаа. За, supreme lead гэх юм бол нөгөө юу байна? А, ерхийлэгч хэлээд байгаа байхгүй ерхэд байна. Айдсалаас ирэхлэгч юм байна. Ямар нэгэн Supreme League гэдэг бол хамгийн дээр байгаа төгтөгчэд эсвэл Supreme Court гэх юм бол дээд шүүх гэдэг байхгүй. Англи байдлаар нүгэ ашиглана. За, Supreme Being гэвэл God хэлж байна. Бурхны хэлж байна. Ямар бурхан байх нь хамаагүй. За, тэгэхээр one who does not believe doesn't believe in the existence of Supreme Being. Existence гэдэг маань орчин байгаа байдал гэсэн үг. Exist гэдэг маань орчих гэсэн үг байхгүй. Тэгэхээр ямар нэгэн бурхан орчиж байдаг гэдэг итгэдэггүй хүн шашингүй үзэлтэй гэсэн үг. За, энэ ч noun clause байна. Үйл үгний ардаас татаад. За, тэгээд өгүүлбэр дуслаа. Noun clause. Тэгэхээр noun clause нь юу гэсэн асуулт тавилддаг. За, багш нь орчуулад өгье. За, энэ ч нэг дахиад нэг үйл үг тийм ээ. Тэгэхээр одоо энэ ч хоёр үйл үг байгаа байхгүй юу? Made гэдэг үйл үг байна. Argued гэдэг үйл үг байна. Хоёр үйл үг байна. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр нэг гол үгэлбэр, нэг туслах үгэлбэр байна л гэсэн үг. За, яа харцгаая. One who does not believe in existence of supreme being atheist гэсэн үг тийм ээ. He argued that his scientific training made it impossible for him to be anything but an atheist. За, тэгэхээр тэр маргадаг гинэ. Юун дээр маргаад байгаа юм бэ? Түүний за энэ тохиолдлын залуу маань нөгөө нэг юу ятсан багхгүй. Шинжлэх ухаанаар сурцсан гэдэг юм шүү да. Түүний шинжлэх ухааны нэг одоо хичээл зүтгэл хийсэн дээр бэлтгэлүүд нь тийм ээ. А, түүнийг итгэх тийм одоо ит гэдэг маань бурхан айлаад байгаа. Ямар нэгэн шишинд итгэх боломжгүй болгох юм. Гэхдээ тэгээд тэр бол юм шишинг үүдэлтэн болсон гэсэн үг. Тэгээд мэдээж ингээд ашиглах маш шишин ойрсон бол ингээд эсрэг дэсрэг хоёр зүйл шүү дээ. Тэгвэл намайг жоохон байхад ингээд манай итгэх намайг за yellow technique буддизм те. Одоо Монголд байгаа шарын одоо буддийн шашны шарын уцагтаар ингээд хүмүүжүүлсэн. Тэгсэн чинь би насанд хүрээд их сургуульд ороод тийм юу гар шишин ухааны талаар явлаа гэж боддог. Тэгэх юм бол би 4 жил ингээд ашиглах ухааны талаар юм үзсэн хүмүүс бол тэг юу одоо бурхан тэлхэж чадахгүй гэсэн үгхгүй. Тэгэхээр за дахиад нэг орчлоод үгээр тэр түүний шинжлэх ухааны тэр нэг хичээл сургалт нь түүнийг бурханд итгэх боломжгүй болгосон. Тэгээд тийм юу болгосон. Шинжлэх ухааны болгосон гэсэн үг. Атеистик гэдэг нь тэнд нэг. Атеист гэдэг үг нь тэнд нэг байна. За, тэгэхээр энэ мас 400 дээр байгаа сэдв болох нь өөр өөр юм гэсэн тийм онцлогтой өөр өөр сэдвүүд байгаа. Тэгээд энэ хэсэг бол mind and body гэдэг тийм хичээлийн тэд гарчих юм аахгүй. За, дараагийн үг маань being silent гэдэг байна. За, энэ болохоор хандлагатай байх гэсэн үг. Хандлагатай байх. За, харъя. To power an opinion or a course of action. Action гэдэг нь үйлдэл гэсэн үг тийм ээ. За, тэгэхээр ямар нэгэн тийм үзэл санаа дуртай байх. За, энэ course нь ямар утгаар таг гэсэн харъя. За, дараалал гэсэн утгаар гарсан байна. Иш, the course of action нэр үгээр гарсан. За, дараалал гэдэг нь явчих. За, энэ бол хичээл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд ямар нэгэн үйлдэл бодол дуртай байх. За, эсвэл юм нэг үйлчлэл course гэдэг ойлгож хичээлч юм. За, тэгэхээр энэ ч нэг юм хоёр үйлдэл байна. He could not say which candidate he favored, but he had always been inclined to what Republican. За, тэгэхээр 26 цагаан үс хүмүүс бол энийг таньцсаах багш нь бодъё. За, which candidate he favored гэхдээ noun clause байна. Ирэхэд үйл үг надаас наран классын холбоос авч гүтэнсэй гэд. За, тэгээд энэ дахиад нэг үйл үг байна. He had гэд. За, яг had always been inclined to гэдэг маань болохоор past perfect continuous цаг дээр одоо ирэхэд юу яасан? Past perfect continuous цаг дээр хийгдсэн гэдэг нь үйл баггүй. Тэгэхээр энэ had always been inclined to гэдэг нэгсээ бид нэр за ингэж нэрлэдэг. Verb phrase гэж нэрлэдэг. Ирэхэд нийлээд бүгдээрээ үйл үг баггүй. Үйл үгний хэллэг гэсэн. Тэгэхээр та нар ингээд verb phrase-д олоод сурчвал танаар маш их хэрэгтэй гэсэн. За, тэгэхээр гол үгүүд нь багш нарчлаад үгээр. Тэр candidate гэдэг маань болохоор юу? Тэр төрш гэсэн үг. За, энэ дахиад нэг үйл үг байна тийм ээ. Тэгэхээр энэ хоёр үгэлбэр байна. Эхлээд гол үгэлбэр туслах үгэлбэр дараа нэг
Афин баясын холбоос ороод дахиад нэг үйлдвэр байна. Гурван үйлдвэр байна гэсэн. За тэгэхээр тэр аль нэг дэвшигчд дуртай гэдгийг хэлж чадахгүй. Хэлж чаддаггүй гэнэ. А гэхдээ тэр өгөлж Republican одоо нэг Монголд нэг ардчилсан нам хөвсөлт нам гэж байдаг. Republican гэдэг нь тийм одоо энэ ямар нам байд вэ гэдэг. Барууны үзэлтэй нам шиг надад санагдаж байна. Republican. Засгийн газрын л ерөөдөө Republic намыг хэлдэг юм байна. Republic Party гэдэг. За та нарын үгээ өөрчлөлт харъх та. Тийм зүгээр нам гэсэн одоо энэ бол энэ өөр ардчилсан нам байна. Хөвсөлт нам хамаагүй. За тэгэхээр тэр аль нэг төвчгчд дуртай гэдгийг хэлж чаддаггүй. Гэхдээ тэр өгөлж за Republican барууны үзэлтэй барууны намд бас ингэж хүн санал өгөх хандлагатай байдаг аа. Үйлчлийн хандлагатай байдаг. Vote гэдэг маань санал өгөх гэсэн үг. Vote гэдэг үг яг таны reaction дэсэн дээр орж ирж байгаа шүү хүмүүстээ. За тэгэхээр ийм нэг үйл үг байх маань be inclined үг гэдэг. Тэгэхээр be inclined үгийн ардаас аа нэг нэр үг орно заяа. Тэгвэл тэр зүйлтэй хандлагатай байх гэсэн үг. Хандлагатай байх. За өөр хандлаг гэсэн үг үндэ байгаа тийм ээ. За бүгд амьдх нам гэсэн үг гэж шүү. Public гэдэг юм. Аа за хандлагатай байх. За өөр хандлаг мандлаг бол яг айтид төсөлдөх гэдэг нь хэрэг юм байгаа. За айтид хандлаг. За тренд гэвэл бас залуусын хандлаг, загварын хандлаг мандлаг гэж хэлдэг тийм. За тэгэхээр юм байна. А за incline гэвэл нэр өгөн inclination гэвэл нэр бас байна. За contemplate гэдэг маань бодох, энэ бол эргэцүүлэх гэсэн үг. Цагийг эргэцүүлэн бодох. Одоо зүгээр think гэвэл зүгээр бодох гэсэн үг шүү дээ. Think гэвэл зүгээр slime think гэж бодож байна. А тэгвэл contemplate гэх юм бол эргэцүүлэх гэсэн үг. Тэгэхээр зүгээр бодох дэр нь би өнөөдөр бороо арах хол гэж бодож байгаа байхгүй. Тэгмэд эргэцүүл бодох тэр хүн яах гэж юм дэрт юм болч юм. Яг илүү юм хүн үзгийг, хүн гүнзгий зүйлийг боддог байх нэ. За жишээг нь харъя. To consider thoughtfully гэсэн байна. Маш их consider гэдэг нь маш их бодож үзэх гэсэн үг байхгүй. Тэгэхээр ингээд маш их бодлыг тэр зүйлтэй ингэж гаргах гэсэн. За энэ чинь ингээд нөгөө юу байна? Conditional sentence ороод ирсэн байна л та. За нэгдүгээр conditional байна тийм ээ. If you contemplate each step for so long, we will never complete this project on time. За энэ нэг ifs энэ тасал хүртлээ. А бидний юу байна? First conditional ерөөд adverbial class гэдэг ойлгоч болно. Adverbial class нь яа гэвэл тэгэх юм бол тэгнэ гэсэн утгатай class байдаг шүү дээ. За we will never complete. А энэ болохоор бидний гол өгүүлбэрийн юм аа. Work phrase байна. За энэ contemplate гэдэг маань болохоор бидний туслах өгүүлбэрийн verb phrase байгаа байхгүй юу? Туслах өгүүлбэрийн verb phrase байна. Сяа тэгэхээр зарчлах юм бол ингэж хэлсэн байна. On time гэдэг нь цагтаа гэсэн үг гэдэг. Цагтаа. За хэрвээ чи алхам болгоно гэдэг удаа нэгцүүлэн бодоод байх юм бол бид нар хизээч энэ төслийг цагтанд дуусгаж чадахгүй гэсэн үг. Бид нар хизээч энэ төслийг цагтанд дуусгаж чадахгүй. За тэгвэл нэр өгнө contemplation гэсэн нэр үг байна. За contemplative гэхэд тэмдэг нэр байна тийм ээ. Тэмдэг нэр. За дараагийн үг мандаг бол AFI гэдэг үг байна. Дараагийн үг манд AFI. Бурханчлан шүтэх гэсэн үг. Бурханчлан шүтэх. За арах юм бол to worship as a god гэсэн юм. Бурхан байдлаар шүтэх, worship гэдэг нь бас яг шүтэх гэсэн. Шүтэх. Аа, шүтэх гэсэн юм да. За, жишээг нь харъя хэвлэ. When people defy the leader of their country, the leader is able to be forward more easily. За, энэ Венес үг тахал хүртэл яд байх юм шиг. Defy гэдэг нь бурханчлан шүтэх гэсэн. За, worship гэхэр бол цөсгөлөх гэсэн утгатай юм байна. За, энэ defy гэдэг нь бидний дижитал үг үү тийм ээ. Айтэ дахиад is able to abuse гэдэг юм байна. Бидний WordPress байна. Тэгээд энэ WordPress мань abuse easily гэдэг тацуу явж штэ. More easily гэдэг. Яа WordPress мань. За орчуулах юм бол the leader of the country гэдэг мань ерхийлэгч байлаа гэдэг. За хүмүүс за тухайн улсынхаа ерхийлэгчийг үдирдэгчийг ингээд шүтэж эхлэх юм бол шүтэж эхлэх үед тухайн үдирдэгч мань өөрийнхөө эрх мэдлийг өөрийнхөө power-ыг хүч чадал гэсэн үг штэ. Өөрийнхөө хүч чадлыг а буруугаар ашиглах тийм маш амархан буруугаар ашиглах боломжтой болдог. Abuse гэдэг маань буруугаар ашиглахыг хэлж байгаа тийм ээ. За та нар сонсчтайсан бол child abuse гэдэг юм бол яг хүүхдийг зодох мэт хэлээд байгаа байхгүй. Abuse гэдэг маань буруугаар ашиглах гэсэн үг л байх нэ. За dairy гэдэг маань бурхан шүтэн нэрлэж байгаа нэр өгөн гэсэн. За тэгэхээр ер нь бол энэ үгд утгыг ойлгосон шүү дээ. За хүмүүс тухайн улсын үдирдэгч ангид бурхан шүтэж эхлэх үед тухайн үдирдэгч маань хүч чадлаа маш амархнаар буруугаар ашиглах, одоо хитрүүлэн ашиглах боломжтой, уруулан ашиглах гэдэг нь тийм боломжтой болдог гэсэн үг. За дараагийн үг маань болохоор ecclesiastical гэдэг юм. Энэ нь болохоор шашны сүм хийдэг гэсэн тэмдэг, шашны сүм хийдэг.
За тэгэхээр энэ чинь хоёр төрлийн хүүхэд шашин юу байдаг? Сүм хийд байдаг. За энэ чаач гэдэг нь бол ер нь бол сүм гэдгээрээ яваа. За тэгмүүд бид нар чинь нөгөө нэг одоо монголчууд ч бас төвдөөс очсон будны шинжээр хүртэл байгаа. За японочууд ч юм уу гэх юм бол темпл бүл арай жоохон хийд тал байгаа. Одоо гандан тал байгаа гэсэн темпл бүл байгаа. За энэ чаач ч юм бол юм бүөрхи одоо европын юм тохтой бүөрхи бүрхи дээвэртэй. За энэ темпл үүс нь болохоор арай жоохон аа цаг уртай ч юм уу те. Тэгэхээр нөгөө нэг энэ шашнаас амраад сүм хийд байх юм. Ялгатай ялгатай загвартай байдаг шүү за. За тэгэхээр ecclesiastical гэдэг нь урт угмаар болохоор за энэ сүүлийн хоёр үсгийн тэмдэг нэр үсдэг даавар хэчний сүм гэдэг гэсэн утгатай тэмдэг нэр байх нэ. За энэ нэг averes үгдбэр туслаа. Adjective clause. Adjective clause. А энэ university гэдэг үг хэлж байгаа. За тэгэхээр adjective clause нь яадаг вэ гэхээр нэг бүхэл бүтэн үгдбэр нэг нэр үгийг тодорхойлохыг adjective clause гэж хэлдэг бид нар. За тэгэхээр одоо хэдэл үйл үгнүүдэд тоолчих. За he was looking for. За specifically for гэдэг нь web page бүгд дээр. За тэгээд he could study. Could study бас үйл үг байна. Тэгэхээр хоёр үйл үг байна гэдэг чинь хоёр үг үйлдэл байна гэсэн үг. А гол үг үйл маань энэ university хүртэл байна. Averes үг үйлдэл туслаа. Бидний adjective class-ын туслах үг үйлдэл байна. За багш нь орчуулад өгье. За тэгэхээр specifically гэдэг маань тийм нарийн гэсэн үг. Specific гэдэг нь нарийн одоо нарийн тодорхой юм билий гэдэг. Тэгэхээр specifically гэдэг нь нарийн илүү их нарийнаар хайдаг гэсэн. За орцуулах юм бол за тэр нэг их сургуулийг маш их хайгаад байна. Маш их нарийнчлалтай хайгаад байна. Маш их хайж гэсэн. Ямар их сургууль ингээд асууч нэжтэй талаас. Тэгэхэд where he could study classical history. За одоо багш нь хоёр өдөр нийлүүлээд орчуулад өгье. За тэр хэрэгтэй шашны төвхийг судалж чадах тийм сургуулийг их сургуулийг нарийнчлал хайж байна. Маш их хайгаад байна гэсэн үг. За тэгвэл key алхал дээр classical classicist гэх юм бол тэмдэг нэр нь байна. Ecclesiastical гэдэг нь тавруу гэдэг байна. За тэгэхээр ийм үг гадах юм бол айн бол шашны сүм гэдэг гэсэн утгатай үг гэж таних нэ. За хэдүү тань exalt гэдэг үг үүсчээд за тэгээ холболтой салгаад тэгээ буцаж орж ирээрэй хүмүүдээ. За exalt гэдэг маань бурханчлан шүтэх гэсэн үг. Бурханчлан шүтэх. За. За энэ тайлбарт гэсэн байна. To praise or honor гэсэн үг тийм ээ. Praise гэдэг маань хүндлэх шүтэх гэсэн үг. Honor гэдэг нь бас хүндлэх гэсэн үг. За тэгэхээр бас бурханчлан шүтэх гэсэн утга тийм ээ. За тэгэхээр he would often exalt гэдэг нь бидний үг үг байна. За энэ нөгөө Монгол юу та төстэй. Эхний зүгтээ төстэй. Одоо гадгийн тэнэг эхлэрээ махтмууд тэтгэл явагдаад байна л та. Virtu гэдэг маань эхнийх нь нөгөө дан ааш шин чанарыг хэлээд байгаа. Тэгэхээр тэр шинэ эхнэрийн хадар нэг. За virtu гэдэг маш таадаг гэдэг дан чанарууд юм. Хүчлэн махтаад байна. Бүгд тэнгил хүртэл махтаад байна. Одоо жишээл бол манай эхнэр амар гоё хоол хийдэг юм бол хин цацгаа гоох гэдэг ч юм уу те. А тэгэхээр нэг moral standard-ийг маш өндөр moral standard-тай байгааг нь харуулсан юм. Дан ааш хэлдэг юм шүү. За тэгэхээр эхнэрийн ха зан ааш хэлэх гэсэн. Тэгэхээр тэр ихтэй шинэ ихтэй хазан ааш зан аашуудыг хөвчлэн гэдээ магтаад байдаг. Гэт энэ төр тутал магтаад яриад байдаг гэсэн. За exaltation гэвэл нэр үгэн. А нэр үгэндээ тэнх тутал магтаага байдлыг гэсэн. За хэдүүлээ тэгвэл pious гэдэг үг үүсчихлээ. Та pious гэдэг нь сүсгэлтэй гэсэн юм. Сүсгэлтэй. Having or exhibiting religious reverence. Exhibit гэдэг нь харуулах гэсэн үг. Тэгэхээр шашны дэмнэг холбоо амралтай зүйлтэй байх эсвэл түүнийг харуулах сүсгэлтэй гэсэн. За энэ нэг датас үгдбэр дуустал. А нам класс юм тийм ээ. За тэгэхээр үйл үгээ тоолчих. She was гэдэг маа. Was гэдэг. Өгсөн цагийн үгдүг нь ганцхан дээр ордог. За felt. За felt like гэдэг хүн аяг сухтана зүйл. За тэгэхээр ингэдэж шээ одоо бид нар ганц дээр очих нам уушлах гэдэг юм уу тийм ээ. Нам лам гэдэг шээ даас хүчлээ суугаад дотор ингэ бодоодтай миний ажил төрөл бүтээр ингэ дэрэг хэлээд байгаа байхгүй юу. Use гэдэг үг нэг өөр үг юм. За хоол өгдөр багш нь орчуулдаг юм. Sometimes she was so pious. За тэгэхээр заримдаа тэр маш их сүсгэлтэй, маш их сүсгэлтэй болчдаг гэсэн. За тэгэхээр adverbs of frequency гэж байдаг. Автам илэрхийлсэн дайвар үгэнд гээд. А тэр дайвар үгүүд дондаас sometimes гэдэг үгэл ганцаар ингэж үгүүд бийхэнд орох боломжтой байдаг. Бусдын логт их боломжгүй. Тэгэхээр та нар хөгддөд нэг үгэлбэрийн тэр алдаа бол хэсэг дээр тийм ээ. А sometimes уртаа аваад их юм бол тэр алдаа гэж тооцох юм байна шүү дээ. За тэгэхээр заримдаа тэр ингээд маш их сүсгэлтэй болчихдог. Одоо наам классаа бид орчуулна. Энэ тэмдгийн нэрийг одоо нэг үгээр тайлбарласан байна тийм ээ. За наам классаа орчуулах юм бол Red Fox felt like kittens. Kittens гэдэг нь pagan гэсэн үг тийм. Буруу намтан, чишингүү үзэлтэн үздэг гэсэн үг. Pagan гэдэг нь бол яг буруу намтан гэсэн үг. За тэгэхээр тэр заримдаа бид нар бүр ингээд өөрсдөө баг буруу намтан гэж мэдэрдэг гэж их юм байдаг. Сүсгэлтэй байдаг гэсэн үг.
багш нар хийтэнс гэдэг үгээр хараад байна. За хийтэнс гэсэн чинь